За ингээд Ажуултүр Эрдэнэ соёлын ам гэдэг нэг тийм том сайттай бүр доотлын төрийн нарийн ч ирэхэл нэг иймэрхүү нөхцөл байдалд өнөөдөр ажиллаж явж байгаа шүү дээ. Дандаа удлаа ярина. Ийм зүйл байна. За би татварын дараагаас асууя. 8-9 сар дээр засгийн газрын 2025 оны 55 дугаар тогтоолоор ямар байдлаар зарагдсан хичнээн тонн сайн нүрсэд ямар хэмжээний хөнгөлөлт өгөөд ямар хэмжээний амнаатын орлуулсан бай. Яг бодитоор хариулах ёстой шүү. Улсыг хүрэл тодлоо ярьж болохгүй. Та доороос ч мэдээлэл авахгүй тэгэхээр бүгдийг миний гар хэвсэгтэй өгнө гэд хязгаарлалцсан юм бэл. Тэр энийг нэг татварын дарга чимд сүрэн те дарга нэг хариулт тааж нэгдүгээр шүү дээ. Хоёрдугаарт би түрүүн энэ Пүрэв гишүүнийхтэй адилхан саналтай юм аа. Уг нь бол энэ төрийн эмчит компани засаглалын асуудлыг бараг эдийн засгийн хөгжлийн хамт өгмөр байна. Энэ төлөвлөлтөйгөө уялдуулаад алийг нь татан буулгах, алийг нь хувьчлах, алийг нь олон нийтийн болгох, алийг нь төр өөрөө авч үлдэж энийг нь одоо те ашигт байдлыг нэмэгдүүлэх гэдэг юм а төлөвлөмөр шүү дээ. Ерөөсөө уялдаа байхгүй. Тэг ингээд эдийн засгийн яам нь одоо нэг төлөвлөх гээд чадахгүй дээ биш. Боломж нь угаасаа байхгүй бид нар шүү дээ. Тэгээд дэлхийн нийт чинь сая 2008-аас 16 оны хооронд за нэг 10 жилийн хугацаанд 260 биллион доллар энэ өмч өвчл буюу олон нийтийн болох хэсэгтэр явсан билээ ш. Төрийн өмчийг одоо олон нийтийн болох хэсэгтэр. Тэгээд тэрийг хамгийн их өргөж нөрцөн манай бүгд найрамдах тус буюу урд туршмаар байхгүй. Бид эндээс хоцорсон. Бага юмнуудаа өөрсдөө хийж нэгээл хулгай зэлгээг л ихсгсэн. Тэгэхээр уг нь энийг нэг төсвийн бодлоготой уялдуулаад бас тодорхой хэсгүүдийг нь бол нэг төсвийн орлого бүрдүүлэхэд ийм хэмжээний одоо хяналтын багцыг нь виржээр арилжнаа олон нийтийн болгоно гэд тодорхой яг тийм апдейт хөдөлгөх аз цаа биш шүү. Ингэж дүүргэс гэж хэдүүлээ одоо төрийн эмч компанийг олон нийтийн болгоч гэж худлаа хэлээд явах. Ийм байдлаар уг нэг төсвийн бодлоготойгоо бас оруулаад ирсэн бол энэ хүн зүгээрээс ийм юм яригдаагүй. Жавхаа сайд нэг яг энэ асуудал дээр нэг хариулж өгөөч. За Жавхаа сайд бас энэ төр хөгжлийн түншлэн хуулийг бас мэдэхгүй байна. Та бас тэр албаагчдыг загнаад явах бай. Яг одоогийн хуулиар Жавхаа сайдаа танаа яамнаас завсрын хилцээр тэр 3 дүгнэлт гаргалдаг байхгүй. Нэг ч 3 удаагийн дүгнэлт гаргалт энэ Жавхаа нэг сайдаа. Нэг тэр зөвшөөрөлтөй яг ялгаа байхгүй Жавхаа сайдаа. Тэгэхээр энэ асуудал угаасаа танаа яамнаас гарахгүй байна. Тэгэхээр магадгүй энийг нэг жоохон хөнгөвчлөөд эцсийн байдлаар энийг төсвийн бодлоготойгоо уялдуулаад энийг засгийн газрын уралдааны хилцүүлэхгүй гэдэг байдлаар орж ирж байгаа энэ төслийг бол бид зарчмын хувьд дэмжиж байгаа шүү. Хөөр гэдгээр ингээд хитэн залуучуудыг тас загнаа явчих юм. Энэ саадууд ч байгаа шүү дээ бүхэл бүтэн. Тэгэхээр энийг нэг бодиттой засах гээд орж ирж байгаа зарчмын хувьд бол ойлгож байгаа шүү. Гэхдээ харах юмуд байлаа уучралсаа да. Тэг энэ төр үеийн түншлэлийн хуулийг төсөв дагуулж оруулж иргэсэ. Яагаад вэ гэхээр бараг 50 төсөл нь энэ жилийн төлөвлөгөөнд туссан 50 төсөл чинь санхүүжилтөнд тодорхойгүй. Тэгээ сая засгийн газрын нөгөө 14 төслийг ирэмбэллээ. Яам болгон дээр байсан 149 төслийг ирэмбэллээ. Та 5 жилийн чиглэлийг одоо маргааш засгийн уралд оруулах гэж байна. Их хурл дөргөн мэдүүлнэ. 100 тэрбумаас дээш төслүүдэд хөрөнгө оруулалтын хөтөлбөрт нь багтаачлаа. Ингээд цэгцэлж байгаа. Тэгээ засгийн газрын ажил бол хэвээ явж байгаа шүү. Төр хувийн түншлийн хуулийг бол манай сайнаа бол надаас илүү мэдж байгаа. Яагаад тэгэхээр тухайн үед төр хувийн түншлийн хуулиар түншлийн хууль гаргасан гэсэн мөртлөө сангийн яамнаас 3 удаа тэр зөвшөөрөл авдаг байсан. За эдийн засгийн хөгжлийн яам руу илгээгээд ингээд жагсаалтанд оруулдаг. Тэгээ жагсаалтанд оруулаад тэгээ тэр нэг өржсөн шинжилгээ нөгөө нэг юу вэ? Бүрэн шинжилгээ гэдэг нэг хийлэгдэг. Тэгээд тэр шинжилгээг нь хийлгэх гээд маш их цаг алддаг. Тэгээд бүтэн ноу хауг нь тэр нөгөө хувийн компани, нөгөө гадны компани бүтэн ноу хауг нь жил гаруй ашиглачаад хамгийн сүүлд нь сонгон шалгаруул зарладаг. Тэгээд сонгон шалгаруул зарлангуудаа нөгөө жил гаруй ашиглагдсан компанида биш шал өөр тэс өөр компанид тэг гэрээ байгуулчихдаг. Ингээд хүний оюун санаа тэр шинэ бүтээл тэр бүтээгдэхүүний загвар ашигтай загварыг бол ерөөсө хайр гамгүй ашиглаж байгаа. Тэгэхээр хэн Монголд итгэж хөрөнгө оруулаад түншлийн төсөл хэрэгжүүлэх юм бэ? Тэгээ одоо энэ эдийн засгийн хөгжлийн яам руу хандаа тэр баахан жагсаалтанд оруулах энэ зөвшөөрөл үүснэ гэж сангийн яамдаар 3 очно гэж багада жил 4-5 сар юм байл шүү дээ. Багад баруун 2 жил. Тэгээ ийм түншлийн төсөл гэж байхгүй.
Харин энэ сайна энэ төр нийслэл дээр байхдаа тэр түншлэлийн хуулийн дээр нэг өөрчлөлт хийсэн юм бил. Засгийн газар хялбаршуулсан журмаар түншлийн төсөл хэрэгжүүлж болно гэдэг нэг журам баталсан юм байна. Тэр нь төсөөс татаас авдгүй аймаг нийслэл гэдэг юм томьёол оруулаад засгийн газар журам гаргаад нөгөө олон үе шатыг арай бууруулсан юм байна. Тэгснээр энэ нийслэл төр чинь түншлийн төсөл бас харьцангуй явж байгаа багхгүй. Энийг аймагуд юу үздэг вэ гэхээр бид нар татаас авдаг нь үнэ. Гэхдээ гаднаас хөрөнгө оруулалт татаад энэ нэг зам барья гэдэг шүү дээ. Энэ нэг дэд бүтц энэ төсөл хэрэгжүүлээ гэдэг байна. Энийг хийх гэхээр ингээд төрийн захиргааны төв байгууллагууд ч хандаад очих гэхээр энэ шат дараалал энэ их хүн сурталч дийлэхгүй байна гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр аймаг орон нутаг болгон нутгийн өөрөө удирдах байгууллагаараа энэ түншлийнхаа төслийг энэ хэлбэршүүлсэн журмаар шийдээ. Нийтийн зориулалтад төрийн үйлчлэгээний төсөлж тэзүү шаардлага болёо. Түншлийн төсөл тавигдах нийтлэг болон тусгай шаардлагуудыгаа нэгтгэг яа. Нэг шаардлагатай болгоё. Дээрэс нь энэ хугацаануудыг тавьж өгье. Хэдийн хугацаанд яг тэр шинжилгээ хийх. Хэдийн хугацаанд яг одоо тэр үе шат нь яаж буурах юм гэдгийг хугацаануудыг тавьж өгөхгүй болохоор ийм хугацаа тодорхойгүй яваад эхлэхээр болохгүй байна. Тэгэхээр урьдчилсан болон уралдаан шалгаруултыг нэгтгээд нэг үе шаттай болгоод оролцогчид тавигдах шаардлага давхцалгүй нэг болгоод шаардлагагүй зарим шат амжилтгаа бууруулад хугацаагаа тодорхой болгоё гэд түншлийн энэ хуулийг оруулж ирсэн. Тэгээ энэ төсөл бол дэмжигдснээр бас энэ аймаг орон нутгууд бүгдээрээ бие дагаад төслөө хэрэгжүүлээд явах аймгийнхаа иргэдийн урлаараа асуудлаа оруулаад явах болцоо нэгднэ гэж ингэж одоо үзэж байгаа. За сайн зэрэг гишүүний асуултанд хариулъя. Дотор ерөнхий газар Чимэд Сүрэн. За Амнааттай холбоотой бол 25 онд бид нар 3.8 их 80%-ийг бол төлрүүлэх төлөвлөгөөтэй яваа. За одоогор нэг 70% гүйцэтгэлтэй бол явж байна. За түрүүн засгийн газрын 55 дугаар тогтоолттой холбоотой асуудлаар бид нар уулуурх хаямтай тодруулга авахар бас юм уулзалтууд бичигдээд ингээд шийдэлцээд явж байгаа. Зүгээр өмнөх оныхон Амнаат за мөн одоо тайланд оныхон ногдлуудтай холбоотой авсан дүнгийн бол хэлье. За 25-ны 7 сар хүртэл бол 1.8 их 80 байна. За 8 дугаар сард бол 435 тэрбум. 9 дугаар сард бол 376 тэрбумыг бол бид нар бол төсвийн орлогод бол бүрдүүлээд байна. За энэ яг ямар компаниудаар за биржээр болон хийгдсэн талаар бол дэлгэрэнгүй мэдээллийг бичгээр өгөхгүй яг одоо бэлэн биш байна. Төрийн өмчт компанийн асуудал дээр хинч хариулсангүй. За Чимэд Сүрэн би чамд ажлыг чи хийж өгье. 8-9 сард 1.8 их 80-ийн үнэлгээтэй биржийн бус замаар зарагдсан Эрдэнэс тавталгаа нүүрсийг чи жишээ нь хөнгөлт үзүүлээд 163.9 тэрбум төгрөгийн хөнгөлт үзүүлээд төсөвт орох ёстой 15.2 тэрбум төгрөг ороогүй байгаа шүү. Хангад exploration 2 тэрбумыг оруулаагүй байгаа шүү. Жижиг тавталгаа 1 тэрбумыг оруулаагүй байгаа шүү. Энэгээр чи хөнгөлт идлээд эхэлсэн. Чи яга худлаа яриад байгаа юм чи? Хоёрдугаарт энэ баялагын сангийн хэрэгжүүлэх журамчин аптек гэрээ байгуулна гэд шийдсэн байна. Хардаа урт хугацааны гэрээний үндсэн дээр иж бүрнээр зохицорно гэж байгаа. Тэгээ эн чинь засгийн газар эргээд ямар хилцээр хийгээд үр дүнгээ танилцуулахгүй шууд эдийн засгийн хэрэглэлтэнд оруулах гэдээ оруулсан байгаа шүү. Ийм ноцтой юм орж ирчээд байхад ерөөсөө шал худлаа хариулаа явах юм. Хоёрдугаарт энэ засгийн газарт үн цаас гаргах юм дээр чи яагаад 1 тэрбум төгрөгийн одоо 1 тэрбум долларын гаргана гэчээд өрийг сайн зэрэг гишүүнэ та төрийн нэрийн бичгийн дарга багтаа өгнө айгүй хөөрхөн сайхан хууль ярьдаг байсан. Одоо энд орж ирсэнээс хойш жоохон хуулиас дээгүүр ярьдаг болсон байх юм. Миний дөрөд хэмжээндээ яриараа. Чи энэ төрийн үйлчлэлийн түншлийн хуулийг бид цуг боловсруулсан. Одоо хэрэгжиж байгааг юм. Энэ дотор бид нар засгийн газар талдаа төсөв дээр аль болох эрсдэл багтаагаар эрсдлийг нь одоо төсөв дээр авахгүй байхаар бүх хаалтуудыг хийсэн. Яагаад гэвэл тэр үед бид нар концессийн хууль гэдэг маш хард түгтэй маш их төсвийн эрсдэл дагуулсан ийм эрх зүйн орчныг арай хийж бөөн улс төр хэд хэдэн засгийн газрын аминд үрж энийг зогсоож ирсэн. Тийм суурин дээрээс энэ төрийн үйлчлэлийн түншлийн хуулийг цоошин концепцээр цоошин үзэл баримталтайгаар төсөв дээр ямар нэг дарамт байхгүйгээр аль болох хувийн хвшлийн төслийг ихтэй төсөв дээр эрсдэл байхгүйгээр хийсэн байдгийн.
Тийм учраас одоо орж ирж байгаа энийг бол бид нар яг хуу арай чангатчихжээ. Буцаад арай зөөлрүүлье. Тэгжээж одоо энэ төсөв өөрөө одоо умигдж байгаа ийм үед төсөв дийлэхгүй энэ хөрөнгө оруулалтуудаа хувийн хвшлийн өөрсдөө хийе гэд хүрээд ирж байгааг нь төсөв талаас нь дэмжиж, төр талаас нь дэмжих зүйлээрээ дэмжиж явъя гэдэг ийм л үжил баримталтай хууль юм байгаа шүү. Өөр юу гэлээ. За тэр уулуурхаатай холбоотой тэр хараа ийм хараа спот арилжаа биш шүү. Ингээд шууд биержээр явуулах арилжааныг бөөнөр нь хийх гэж байгаа юм шиг ойлгоод байх юм. Наатаа сайн унш. Огт төндөөгүй байгаа. Уулын ажлынхын төлөвлөгөөнүүд нь би одоо батлагдсан, судлагдсан. Огт төндөж чадахгүй байгаа тэр хэсгүүдийг эргэлтэнд оруулъя гэдэг л ийм л заалт юм байна. Таны яриад байгаа зүйл чинь эргэлтэнд оруулснаас хойш хийгдэх зүйлүүд. За тэр төрийн өмчт компани засаг лилтууд байдлыг сайжруулах гэдэг хуулийг оюун эрдэнэ засгийн газрын үед өргөн барьсан шүү дээ. Тэгээ одоо нийтийн өмчийн хууль их хурал дээр байна. Хуулийг гаргах хэрэгтэй. Концепцороо шийдье. Энэ хоёр хууль гаргахаар засгийн газраас төрийн өмчт компанидар баримтлах үндсэн чиглэл орж ирэхэд дагалдуулаад тэр нээлттэй болгох, нэгтгэх, нийлүүлэх асуудлыг нийлүүлж оруулж ирнэ. Яг бол их хурал өөр өмчий эзээ. Тэгээ өмчийн эзнийг тодорхой болгохгүй бол эзэн хэмбэг нь үл ойлгогдод байна. Тийм учраас энэ хууль хүлээж. Засгийн газар өөрийнхөө хэмжээнд бол нэг 20 орчим компаниг нэгтгээд нийлээд өөрчлөлт зохион байгуулад явж штэ. Явж. Тэгэхдээ одоо хууль орж ирж бодлоготойгоор тэр нээлттэй болох асуудлыг шийдэхгүй бол хуульгүйгээр энийг ингэж явуулна гэж байхгүй болчиход байгаа юм л. Өмнө төсөв дагуулаа оруулж ирдэг байсан. Бэлтгэл ажил хангагддаг учраас нээлттэй болоог олон компани байна. За би татвараас бол хариулт авч чадсангүй. Тэгэхээр би Жавхаа сайдад уншуулад өгчөө. Та энэ үндэсний баялагын сангийг тухайн хуулийг хэрэгжүүлэх арга хэмжээнийхээ 1/2 дахь залтыг л харж байгаа жаахаа. Би сайд худлаа хэрэг байхгүй. Энэ ашиглагдаагүй ордыг эдийн засгийн эргэлтэнд оруулах асуудлыг хэрэгжүүлэхдээ урт хугацааны гэрээний үндсэн дээр иж бүрнээр нь цогцоор нь ашиглах талаар олборлолт тээвэрлэлт экспортыг гүйцэтгэх хамтрагч хөрөнгө оруулагчид санал болгож хилцээ их замаар эргэлтэнд оруулах гэд улсын хурлаас шууд даваад ирэхээ авчлаа. Авах гээд байна та. Би энийг нь сануулж хэлээд байгаа. Энийг эргэлтэнд оруулж бас төсвийн орлогоо бүрдүүл нийгмийн баялагын сангаа хариуцуулъя гэдэг дээр бүгд тантай санал нэг байгаа. Гэхдээ энэ томьёол энэ төр болж байгаа мó гэдэг зүйлийг л би танд хэлээд байгаа байхгүй. За энийг бол зарчмын хувьд бид нэр ямар одоо нөхцлөөр гэрээ байгуулах гэж байгаа энэ төр асуудлыг ярьж энэ улсын хурлын шийднэ дээ. Тэгэхээр ийм зүйл байна шүү гэдэг зүйлийг хэлсэн. За хоёрдугаарт яагаад 1 тэрбум долларыг өрийн удирдлагыг зохицуулах, өрийг дахин санхүүжүүлэх зорилгоор гаргаж байгаа юм бэ? За тэр төсвийн орлогыг бас дутах. За сан зэрэг шүүн асуултанд хариулъя. За над дотор чинь борлуулах гэдэг үг байна уу? Та дахиад дахин сайн уншаарай. Орой бүр лааны гэрэл тавьж байгаа сайн уншаарай гарахгүй бол. За наад чинь борлуулалт биш. Борлуулалт бол наадах чинь надад чинь хуулиараа биержээр явах хэрэгтэй юм байна. Хуулиараа. Өөрөө чинь нөгөө яриад байгаа. Та чинь сүүлийн үеийн ер нь сүүлийн 20 жилийн бүх хуулийг өөрөө бичсэн гэж яриад байгаа. Тэр олон бичсэн хуулийн дотор чинь наад чинь маш тодорхой байгаа шүү. Хоёрдугаарт над өрийн удирдлага гэдэг чинь чи бас арай сайн мэдэхгүй байгаа хэсэг чи юм шиг байна. Бид над өөр нэмж гаргаж байгаа асуудал биш. Одоо байгаа өрөө зохицуулах байгаа, хямдруулах байгаа, эрсдлийг нь бууруулах байгаа ийм асуудал байд юм аа миний дөө.